улсын хурлын тогтоолоор 2024 оны хот төвийн сэргэлтийг дэмжих жил болгоно зарлаж, бас төвлөрлийг сааруулах, орон нутгийн хөгжлийг дэмжих, тэнд ажиллаж байгаа төрийн албаа хаагчдыг дэмжих, аж ахуй нэгжүүдийг дэмжих чиглэлээр бас олон сайхан залтууд арга хэмжээнүүд авахар төсөвт орж ирж байгаа. Түүний нэг нь бол энэ төрийн албаны тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулаад аймгийн төвд шилжиж очиж ажиллаж байгаа төрийн албаа хаагчдын 1.16 сартай адил тун, суманд болохоор 1 жил 3 сараар гээд ингээд ажилласан жилийг бол дүүцүүлэхээр оруулж ирсэн байгаа. Гэхдээ энэ дээр одоо бас ялаа гарч ирээд байна. Орон нутг руу зөвхөн одоо Улаанбаатараас шилжиж очиж ажиллаж байгаа хүмүүст нь энэ ажилласан жилийн дүүцүүлж 1 жил 6 сар болгоод, тэндээ одоо ажиллаж байгаа хүмүүсийн хувьд нь одоо хуучнаар нь байлгахаар заалтан дээр төрийн албаны тухай хуулийн 23-9 дээр орж ирсэн байгаа. Тэгээ энэ яг нэг ижил ажил орнод хийж байгаа төрийн албаа хаагчтай бас ялгсан ийм заалт болчих жоом шүү. Энэ нөгөө үндсэн хуулиар бас одоо ижил тгшэрэгтэй байх зарчим алдагдчих жоом шүү гэсэн нэг ийм одоо асуулт байна. За тэгэхээр энэ ажлын хэсгээс бас санал орж ирээд одоо санал хураалгах юм байна. Энэ заалтыг одоо хасахаар одоо орж ирж байгаа нь энэ нөгөө 24 оны хот төвийн хөгжлийг дэмжих жил болгосон таагаа бас зөрчилдөж байгаа юм шүү гэсэн ийм асуулт байна. За хоёрт нь тэр төрийн албаны хуулийн дээр 57.18 энэ дээр одоо нөгөө нэгтлэн бодлогчдын зэрэглэлийг тухайн салбарын төрийн албаа хаагч албан тушаалын ангил зэрэглэлтэй адил байхаар тогтоож болно гэсэн ийм бас нэг ажтайхан заалт орж ирж ирсэн. Тэгээ бас ажлын хэсгээ санал гаргаад хасхаар болсон байх юм. Тэгээ энэ хоёр дээр хариултаа байна. Ямар учраас одоо хасч байгаа юм? А ямар учраас төрийн албаа хаагчдыг бас ингэ хоорд нь ялгаж байгаа юм бэ? За ийм асуулт байна. За дулан дуржинд тогтсон гэж ажлын хэсэг. За төрийн албаны хуульд нэмэлт оруулах хуулийн төслийг засгийн газар өргөн барьсан. За хэлц хэсгийг шийдвэрлэхэд бас их хурлын гишүүдийн хуулийн төсөлтөд холбогдуулаад байр суурийг бас илэрхийлсэн. За бас төрийн байгуулалттай байнгын орondo энэ асуудал яригдсан байлээ. За ингэж үзээд ажлын хэсэг өгч үзсэн гэхдээ зэрэг 23-9 дэх заалтыг хасъя гэдэг юм санал оруулаад байнгын ороод имсэн байна. За ямар шалтгаанаар гэвэл суманд ажиллаж байгаа төрийн албаа хаагчдыг ингэж ялгуурлаж болохгүй маа. Нэг ижил нөхцөлд ажиллаж байгаа хүмүүсийг бол нэг нь одоо нэг жилээр, нэг нь нэг жил 6 сараар ингэж бол одоо ялгуурлаж болохгүй ээ. Тийм учраас бол энэ 23 ижил заалтыг хасъя. Харин засгийн газраас орж ирсэн дөр хоёр төслийг үл дэмжиж байгаа. Тэр суманд ажиллах нөхцөлийг л бүрдүүлэх ёстой. Шийдвэрлэл юу гэдэг одоо ажлын байраар хангах, ажлын байранд ороход нь тавигддаг шаардлагыг бууруулах, орон сууцны хангамжийг сайжруулах чиглэлд анхаарах, цалин хөлсийг нэмэгдүүлэх ийм л арга хэмжээнүүд авах хэрэгтэй болохоос биш. Ажилласан жилээр нь ингэж одоо арга хэмжээ авах нь хит ялгууртай байдлыг цааш та орон нутгад бий болгох юм байна. Дээр нь орон нутгийн албаа хаагч хуурамч байдлаар хотын иргэн болж боцож очих ийм сөрөг үр дагаврууд бас бий болох юм байна гэж ингэж ажлын хэсгээр ярилцаад 23-9 дахь заалтыг бол 9-10 дахь заалтыг бол хасах нь зөв юм байна гэж үзсэн юм. За 57-18 дахь заалт үед нь нягтлан бодгчдын албан тушаалын ангил зэрэгтэй холбоотой асуудлыг мөн хасах ийм санал оруулаад байнгын ороод имцсэн. Учир нь юу нөхөр төрийн албаны зөвлөлт засгийн газар энийг ажлын хэсгээр ярилцаж байгаа. Заавал хуулинд албан тушаалыг оруулахгүйгээр журмаар шийдчих болох асуудал байна гэж ингэж үзсэн учраас энийг журмаар шийдэх байдлаар үргэлж одоо энэ заалтыг хуулийн төслөөс хассан ийм саналтай байгаа. Хэлмэд өгч хаслаа гэж. Гэхдээ саяны нэмэлтээр чинь тэгээд төсөлтэй хамт шийднэ гэдэг бүгд орж ирчихсэн. Саяны нэмэлтээр ч орогдоогүй шүү дээ. Тэ. Цалин нэмэгдэхгүй багс шүү дээ.
онцгой Наранбаатар шүү дээ. За бас нэг төрийн албаны тухай хуулийн нэмэлт өөрчлөлттэй хоёр дугаар зүйл дээр төрийн захиргааны гисний дараа үйлчилгээний бол улс төрийн гээд энэ дээр төрийн тусгайг оруулж болохгүй байгаа юм уу? Уг нэгэд өгчүүл бас төрийн тусгай албаагчд орон нутгад ажиллах одоо боломж нийгмийн асуудал шийдэгдэх болсон хүчний хангамж нэмэгдэх нэг ийм асуудал байгаа. Энэ дээр одоо ямар хариулт байна вэ? Ганы багш асуусан.